За сайн байцгаана уу. За энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаагийнхаа дугаараар за Монгол дотоогоор бол нэлээд хөгжөд байгаа. Монголын крипто биржүүдийн талаарх одоо танилцуулгын background мэдээллийг бол та бүхэндээ хүргэхээр шийдлээ. За ингээд та бүхэн анхаарлаа хандуулаад зэрэг. За тэгэхээр бол мэдээч хэрэг бол хөрөнгийн зах зээл бол хөгжөөд одоо 20 хэдэн жил болж байгаа болов. За Монголд бол одоо крипто зах зээл бол дэлхийн хөгжилтэйгээ бол нийлүүлээд нэлээд өндөр хөгжилтэйгээр ингээд явж байна. За тэгэхээр бол мэдээч хэрэг бид бол нэг юмараа хоцроогүй дэлхийгээс хоцроогүй явах нь бол миний хувьд бол одоо крипто одоо крипто зах зээлийг бол бид одоо нэлийн сайн судалж одоо дэлхийдээ одоо хөлдөлдлөөн алдах алхаж байгаа нэг зүйл болж байна гэж ойлгож байна. За тэгэхээр бол мэдээж хэрэг крипто зах зээлийг бол судлаад эхлээд ингээд хэрэглэгчдийн тоо ихсээд тусах тусан demand and supply буюу одоо нийлүүлэлт байгаагаа эрэлт байгаа газар нийлүүлэлт маань одоо ингээд ихсээд ингээд явж байна. За тэгэхээр бол өмнө нь бол зөвхөн 1 2 хон бирж байдаг гэсэн бол одоо ингээд маш богино хугацаанд за 2021 оны одоо 8 сарын одоо үед бол 4 одоо шинэ бирчтэй одоо хуучин 4 нийлүүлээд 4 бирчтэй болсон байх жишээний байна. За эдгээр бирчүүд маань хоорондоо ингээд өрсөлдөд за ингээд бид өрсөлдөөний явцад бол өөрсдийнхөө одоо бидэнд бол ямар нэгэн одоо давуу талуудыг бол суул талуудыг харуулад ингээд цаашд маань зах зээл маань өргөчөд бол маш их одоо хөв нэмэр оруулад ингээд явнаа гэж бид бол ойлгож байна. За тэгэхээр за ингээд одоо энэ слайдыг та бүхэндээ харуулъя. За тэгэхээр ингээд слайд дээр та бүхэн маань харж байгаа бах. За эхлээд бол Trezeg MN байна. За эхсэн он буюу одоо арилж эхэлсэн он бол 2017 он байт юм байна. За Trezeg MN бол яхааргүй Монголын одоо крипто зах зээлийн хувьд бол хамгийн унган биржүүдийн унган бирж болж таарж байна. За дараа нь бол DAX-ийг MN байна. За DAX-ийг MN бол 2020 оны 12 сараас бол эхлээд одоо үйл ажиллагаагаа ингээд эхлээд явж байна. За ингээд дараа нь бол CoinHub. За CoinHub нь бол хамгийн энэ дундаасаа энэ дөрөөсөө хамгийн одоо отгон бирж юм аа. За CoinHub маань бол 2021 оны эхний ахс жилд бол үйл ажиллагаа эхлээд ингээд явж байна. За энэ дээрс бол Complex гэд бирж байна. За Complex бирждээ 2019-2021 он гэж бичсэн байна. За энэ ямар учиртай юм бэ гэхээр Complex бирж маань өмнө нь бол юу Bitmonex гэдэг нэртэй байсан. За тэгээд 2021 оноос 2019 оноос бол Bitmonex гэж явж хагаад 2021 оноос эхлээд rebranding буюу одоо брэндээ одоо шинээр өөрчлөөд Complex нэртэйгээр одоо та бүхэндээ танилцуулаад ингээд шинээр явж байгаа. За тэгэхээр бол 2021 оноос бол Complex гэж нэртэйгээр ингээд үйл ажиллагаагаа эхлээд явж байна. За тэгээд дараагийн слайдд орвол хэрэглэгчдийн тоо байна. За хэрэглэгчдийн тоо нь бол Trezeg MN бол 173 мянган хэрэглэгч одоо бүртгэлтэй хэрэглэгч байдаг болвол за DAX маань бол энэ дөрвөн биржээс бол хамгийн өндөр хэрэглэгчтэй буюу 400 мянга орчим. Дотоодоогоор бол 400-аас илүү. За ерөнхийдөө бол average тоогоор бол 400 мянга орчим одоо юм хэрэглэгчтэй. За энэ маань юу гэсэн үг хэрэг бол DAX биржийг бол бид бол мэднэ. За хөшин одоо бараг л 8 настай балчраас 80 настай одоо буура хүртэл одоо мэддэг одоо нилийн одоо сурчлагаа явуулсан. За энэ крипто зах зээлийг бол бидэнд таниулах хөгжүүлэх одоо олон нийтэд мэдгэдэхэд бол маш өндөр одоо хувь нэмрээ оруулсан одоо ийм бирж болон компани байдаг тийм ээ. За ингээд дараагийнх нь бол мэдээч хэрэг CoinHub. За CoinHub маань бол мэдээч хэрэг миний сайн хэлсэн отгон одоо бирж болохоор 14 мянган одоо хэрэглэгч хэтэ одоохор бол бүртгэлээ баталгаажуулсан хэрэглэгч байт юм байна. За Complex бирж маань бол хуучин дата болон одоо датагаа нийлүүлээд 128 мянган одоо хэрэглэгчтэй байт юм байна. За ингээд дараагийнх нь бол та бүхэн харж байгаа coin-ийн хослол гэж байна. За хослол гэдэг маань юу гэсэн үг юм гэхээр бол мэдээч хэрэг бол coin гэдэг маань бол за бидний мэддэг сайн мэддэг bitcoin гэж ethereum гэж байж байна те. За мөн ардын одоо coin гэх юм үү те. Ингээ гадаадд бол одоо бараг 100,000 төрлийн одоо coin-уд байгаа. За эндээс бол хамгийн шалгарсан эрэлт ихтэй одоо арилжаа ихтэй coin-удаас бол эдгээр бирчүүд маань бол оруулж ирээд ингээд арилж байгаа хэлсэн байна. За энэ дээр нь бол coin-ийн хослол дээр бол нийтөлд нь бол Trezeg MN маань бол 7 төрлийн одоо coin-ийг хослол байдаг байна. За тэгвэл DAX дээр бол 9 төрлийн coin-ийн хослол байдаг бол CoinHub дээр 14 төрлийн одоо coin-ийн хослол байна. За тэгвэл Complex бирж маань бол энэ дундаас хамгийн одоо супер гэж хэлэх болон 178 ширхэг одоо coin-ийг бол одоо спорт буюу дэмждэгэй гэж байна. За энэ дэмжлэг маань юу гэсэн үг гэхээр бол нэлийн боломжийн одоо бүх coin-уудыг бол худалдаж авах боломжтой гэж үзэж болно. Гэхдээ
мэдэж хэрэг одоо тэр койны болоо худалдаж авах одоо эсвэл зарах хүн байхгүй бол энэ койны одоо худалдаа маа мэдэж хэрэг баталгааж явагдахгүй байх тий. Тэгэхээр бол нэг 25-30 койн бол мэдээж хэрэг арилж байгаа нь бол өндөр байдаг бахаа гэж би бол таамаглаж байна. За тэгээд дараагийн үснэгтдээс та бүхэн харж байна. Арилж байгааны шимтгэл. За арилж байгааны шимтгэл гэдэг нь маань мэдээж хэрэг та бүхэн маань мэдж байгаа. Ямар нэг юм хөдлөж авахд бол шимтгэл төлж байгаа. Тэгэхээр бол хөрөнгийн зах зээл дээр та бүхэн хувьцаа хөдлөж авахд бол компани одоо гэдэг бирж брокерор шалтгаалаад одоо гэдэг нэгээс юм уу 2% ч юм уу 4% 30% байсан бол өнөөгийн нөхцөлд бол одоо арилжааны шимтгэлээрээ трейдингийн нь бол 0.2%. За DAX маань бол 0.5%. За coin up маань бол 0.125 буюу 0.2%. За complex маань бол 0.005-аас 0.117% буюу одоо ингээд хэлбэлцэлтэй буюу хэлбэлцэн ямар ч үстэй гэхээр таны одоо арилжааны одоо итгэхүйс шалтгаалаад хэдэн хувийн арилжаа хийснээс шалтгаалаад ингээд буурха тохиргоотой ингээд явдсан байна. За тэгэхээр бол та бүхэн маань эндээс нэг юм олж мэдэх хэрэгтэй юу гэсэн үг гэхээр та бүхэн маань худалдаж авна. Ни coin худалдаж авах нэгсэн до биткойны худалдаж авах та одоо жишээ нь бол трейдер бол 0.12% төлж байгаа бол зөвхөн худалдаж авахдаа төлдөг байх нь. За тэгээ хэсэг хугацаанд хадгалж байгаа төрийг зарах юм бол бас шимтгэл төлнө гэсэн үг. Тэгээ альжэ болгон дээр шимтгэл төлнө гэсэн үг. Нэгсэн до та бүхэл мөнгөө coin болгоо буцаага мөнгө болгоход одоо тэр 2% бол нэмээ явна гэсэн үг. Хэрвээ 0.22% байх юм бол нийтдээ 0.4% гэж ойлгох нь. За тэгэхээр бол та бүхэн маань одоо арилжааныхаа одоо шимтгэл дээр одоо юу гэдэг нь profit loss буюу одоо ашиг одоо алдагдлынхаа бол тооцохдоо бол энэ шимтгэлээ сайн тооцож бодож явах хэрэгтэй юм байна шүү. За тэгээд дараа нь бол өөрийн coin. За өөрийн coin гэдэг маань юу гэсэн үг юм гэхээр одоо тухайн бирж маань өөрийн нэр дээр хэрвээ ямар нэгэн coin гарсан бол тэр хэлж байгаа. За TRD-ийн маань бол TRD гэдэг өөрийн гэсэн coin-той. DAX зэгийн маань бол RDX буюу ART coin. За ART coin-ыг бол миний сайн хэлдгээр бол 88 настай балчраас 80 настай буурай хүртэл мэддэг одоо худалдаж авсан тэр байтугай хүүхдүүдэд 18 нас хүрээгүй хүүхдүүдэд одоо үнгүй одоо 77 coin-ыг өгсөн байх жишээтэй тий. За тэгвэл CHB одоо coin гэдэг coin маань бол coin hub-аас гаргасан coin байх нь. За coin hub-ийн CHB coin нь бол нэлийн эрэлттэйгээр бас маш өндөр ханштай бага ханштайгаар нэлийн өндөрөр бол үнэлэгдээд ингээд явж байгаа одоо ингээд ерөнхийдөө бол дунджилэгдээд явж байна. За энэ coin-ийн хувьд бол их сонирхолтой биржийн бүх одоо арилжааны буюу бүх одоо хэрэглэгчдийн арилжааны одоо 70% одоо ашгийг одоо энэ coin хэлбэрээр ингээд тараагаад ингээд юмнаа гэсэн тийм өөрсдөнгөө гэсэн одоо тийм policy та байх жишээтэй. За complex биржийн хувьд бол өөр нэгэн coin бол одоо хор бол байхгүй байна. За ингээд дараагийнх нь хүснэгт дээр нь бол та бүхэн харж байгаа байх. STO гэж чинь тийм. Тэгэхээр STO гэдэг маань юу гэхээр security token offering гэсэн үг юм байна. За тэгэхээр энэхүү биржүүдээс ганцхан TRD-ийн маань бол ICT Group-ийн STO токеныг бол гаргасан байх нь. За тэгэхээр STO гэхээр бол жижигхэн тайлбар өгье. STO гэдэг маань бол security token offering гэж би сайлсан тийм. Тэгвэл за хөрөнгийн зах зээл гэж зах зээл үүдэг та энэ дээр бол та бүхэн хувьцаа болон бондыг худалдаж авдаг бол крипто зах зээл бол мэдээж крипто биржийн зах зээл тий. За энэ хоёр бол өөр зах зээл байна тий. Банкны зах зээлийг бол мөнгөний зах зээл гэдэг тий. Ингээд өөр өөр одоо зах зээлүүд байна. За хэрвээ та бүхэн маань хөрөнгийн бирж дээр одоо гэдэг апу компани хувьцаа гэж юм уу эсвэл шинээр гарч байгаа одоо ямар нэгэн одоо компани одоо хувьцааг худалдаж авах бол тэд нар маань бол IPO хийдэг тий. IPO гэдэг нь initial public offering буюу анхд одоо анхдагч санал болгож байна хүмүүст одоо олон нийтэд анхдагчаар санал болгож байгаа өөрөөсөө хувьцааны авах хэдэн үе одоо бодлож байгаа зархийг хилдэг байх нь тийм. За тэгвэл энэ боломж маань крипто зах зээл дээр бас байж болдог байх нь. За тэгэхээр бол та хөрөнгийн зах зээл дээр ч мөнгө босгож болно. Крипто зах зээл дээр ч бас мөнгө босгож болно. Мөнгө босгохдоо coin хэлбэрээр эсвэл STO хэлбэрээр босгож болдог байх нь. За STO offering гэдэг нь IPO гэдэг бол адилхан нэгсэндөө өөр зах зээл дээр л байна гэсэн үг тийм. Тэгэхээр крипто зах зээл дээр STO хийсэн анхны компани бол Монголд бол ICT компани байна. За ICT гэдэг нь бол мэдээж хэрэг одоо TRD-ийн өөрийнх нь бол
одоо толгой компани байж таарч байгаа тийм энэ компани бол анхны одоо ST-г бол одоо Ether маань бол ингээд бид нь олон нийтэд санал болгоод ингээд зараад эхэлсэн байгаа. За тэгээд цаашдаа бол DAX бол coin hub маань complex маань бол өөр өөр одоо ST-уд бол хийх бол бүрэн боломжтой. За DAX дээр бол мэдээч хэрэг арт компани одоо бас token байдаг. За тэгтээ энэ токен маань бол яг нэгсэнд ST буюу security offering хийгээгүй юм гэдэг. Хувьцаагаар баталгаажуулаад өөр баяр хийсэн болохоор яг STO-д бол орохгүй. А тэгтээ DAX дээр бол мэдээч хэрэг арт компани бас ингээд хувирулсах гэсэн одоо coin токен байдаг. За ингээд хамгийн сүүлийнх нь одоо слайдн дээр бол компани буюу толгой компанийг нь хэлж болж байна. За тэгэхээр бол Trade Game-ийн үед бол миний сайн хэлсэн ICT Group байдаг болвол за DAX бол Art Financial Group буюу арт санхүүгийн нэгдэл. Одоо энэ компани маань мэдж байгаа та бүхэн бол бүгд мэдж байгаа тийм арт санхүүгийн нэгдэл байдаг байна. За тэгвэл Coin Hub маань бол Intel Mind гэдэг компани байт юм байна. За энэ дараа нь тэгвэл Complex BSG маань бол толгой компани бол Infinite Solutions гэдэг одоо компани байт. За Infinite Solution бол Coin Hub бол нь одоо манай нөгөө social page гэдэг юм уу бас голомт банктай хамтраад ингээд нэлийн аппликейшнуд гаргаж ирсэн тийм компани байдаг байга. За ингээд ерөнхийдөө бол та бүхэн манай ойлголоо тий. Монголд ямар ямар крипто биржүүд байдаг байна. За энэхүү биржүүд маань бол ямар ямар одоо өөр ингээс үйл ажиллагаа явуудаг ямар шимтгэлүүдтэй байдсан байна гэдэг. За тэгэхээр та бүхэн маань бол эдгээр биржүүдийн одоо вебсайтлууд нь ороод шалгачиж бүжиж болно. За цөмөрөө яг зүгээр хурд хугацаанд энэ хүү биржүүд л ороод харж харья. За тэгвэл Trezeg MN бол TRDCG MN гээд биржийн одоо вебсайт та байдаг юм. За Монголын анхны крипто валютын бирж гэдэг чинь тэн мэдээч хэрэгтэй. За тэгээд эд маань бол аппликейшн та өөр ин гар утасны аппликейшн та байгаа. За тэгээд ингээд энэ дээрээс та бүхэн маань бол өөртөө улам их мэдээллийг аваа. За нэвтрээд бүртгүүлээд ингээд явж болж байна. За тэгээд саяны хийснээр бол арилжаа гэхээр орохоор нөгөө саяны хэлээд байгаа нөгөө 14 coin ма одоо нэг хослолуд маань энэ дээр гараад ирж байна. Хосол гэдгийг одоо та бүхэн ойлгож байна тийм USD MNT гэдэг бол US доллар Tether MNT буюу Монгол төгрөг за MATIC гэдэг байж байна. За Uni Swap гэдэг байж байна тийм BNB буюу одоо Binance одоо өөрийнх нь coin гэдэг. Ингээ сайн хэлсэн нөгөө token буюу ICTG гэдэг одоо ингээ нөгөө token маань энэ дээр ингээ байж байгаа жишээтэй байна. За ингээд энэ нь бол Trezeg MN байна. За дараа нь бол DAX цэгийн мэн гэдэг та бүхэн маань орж болно. За DAX дээр бол мэдээч хэрэг тэд маань бас өөр нэгэн хослолуудтай. За хослолууд нь бол саний хэлдгээр RTX буюу Art Coin-ийн хослол байдаг хана. ArtDT буюу одоо миний нөгөө төрөний хэлсэн Art одоо Financial Group-ийн одоо хувьцаа. Энд бол токен маягаар гэхдээ яг баталгаажуулт нь бол хувьцаагаа баталгаажуулаад ингээд орсон RDT гэдэг ийм токен байдаг байна. За дараа нь BTC, Ethereum, USD ингээд бүгдээрээ байж гинэ. За тэгэхээр та бүхэн маань бүртгүүлээд за энэ дээр бас арилжаа нь бол хийгээд явж болно. За дараагийнх нь бол coin hub байна үү чинь. За сайн хэлсэн нөгөө хослууд маань үү чинь. За энэ дээр бол Doge байж гинэ, BNB чинь. За нөгөө RX маань хүртэл эднийх дээр байж яах жишээтэй. За дараах нь бол complex MN гэдэг орох юм бол та бүхэн маань бол одоо сайн хийсэн 178 ширхэг одоо coin-ийг бол эндээс ингээд худалдаж авч болж байна. За тэгэхээр та бүхэн маань эндээс нэг юм ажиглаж байгаа бах тийм энэ coin-ууд одоо жишээ нь би хэрвээ Trezeg MN дээр ороод харах юм бол энэ үнэн маань бол Bitcoin-ийн үнэн нь бол 129,500,000 гэж хахад DAX MN дээр 127,500,000 одоо нэгсэн тоо 2 саяар одоо үнэтэй байна гэсэн үг тийм. За түүлийн дээр coin hub дээр бол 130 сая гэдэг ингээд бүр ингээд энэ маань бол 3 саяар саяны DAX-аас үнэтэй байх жишээ тийм. Complex маань бол өөр ингээд үнэтэй. За бүртгэлээгөө нэвтрээгөө нөхцөл бол эднийхийг бол арилжааны самбараа харах боломж үүдэг байгаа. За ингээд ингээд 3 бирж маань бол гуруулаа өөр үнэтэй байна тийм. Coin hub маань 130 сая гэж хэлтэл DAX маань 127 буюу 3 саяар баг. Тэгтэл Trezeg MN маань бол 100 одоо гэдэг. За одоо 129 сая. Ингээд сая төгрөгөөр багасаад ингээд хэлбэлцэл нь өөр багт байгаа. За энэ хэлбэлцэл нь ягаад ингээд ханшин өөр ягаад байгаад байгаа юм бэ гэхээр энэ маань бол нөгөө худалдаа авч байгаа
хүмүүсийн нөгөө demand and supply гэж болж байгаа. Ерөнхийдөө бол гадаадын бирж дээр бол энэ хил хязгаар бол маш бага байдаг тий. А хэдэн зуун одоо долларын зөрүүтэй байдаг одоо гэдэг нь CXIO биржийн одоо Binance биржийн одоо хоорондын одоо зөрүү нэг одоо гэдэг нь 500 долларын зөрүүтэй ч юм уу ингээд 300 долларын чөлөөр зөрүүтэй ч юм уу ингээд маш багаар явдаг болвол за Монголын хувьд бол яг хэзээ ингээд сая төгрөг ч юм уу 2 сая 3 сая төгрөг ингээд хил хязгаарлуудтай байдаг. Энэ маань юу гэсэн үг гэхээр энэ бирж дээр хандж байгаа хүмүүс буюу хэрэглэгч буюу А хэрэглэгч маа Б хэрэглэгч зарж байгаа ханшууд нь бол ямар нэгэн одоо нөсөл хамаарж байгаа гэсэн үг. Нэгсэндээ хүн худалдаж авахыг хүсэж байна уу? Олон хүн худалдаж авахыыг хүсэж байна уу? Эсвэл бага хүн зарахыг хүсэж байна уу? Ингээх гэх чинь тэг нөгөө demand эрэлт нийлүүлэлт гэдэг маань ингээд явж байна гэсэн. За энэ дээр бол тайлбарлах бол эрэлт нийлүүлэлт маань хоёулаа нийлж хийж нэгсэндээ 130 саяар хүн худалдаж авъя гэдэг үнийг зарыг гэж байгаа бол тэрийг тодорхой хэмжээнд 130 саяар бас яг худалдаж авъя. Бис 129 сая 500 мянга бол 500 мянгаар зөрөө үйж штэ тий. Ингээч энэ хоёр маань нийлэхгүй. Хоёулаа 130 сая болж ийж нөгөө биткойн одоо арилжаад эхлэнэ гэсэн. За тэгэхээр мэдээч хэрэг та бүхэн маань 130 сая гэхээр болоо юу гэдэг нэг арилжаанд бол биткойн олдож авахар 130 сая төөрөх хэрэгтэй юм байна гэж ойлгож болохгүй тий. Бутархаагаар буюу бүр тэр бүмний бутархаагаар буюу 8 одоо бутархаагаар одоо та бүхэн маань бол худалдаж авч болдог баа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр одоо хамгийн багт 10 доллар орч хүртэл буюу одоо Монгол мөнгөөр 30 сая төгрөг орчмоор бол худалдаж авч болдог байгаа шүү. За ингээд энэ удаагийнхаа дугаараар та бүхэндээ одоо энэ Монголын одоо хөрөнгийн одоо крипто валютын одоо биржийг танилцууллаа. За эндгээр биржүүд маань бол өөр өөр ингэсэн онцлогтой, өөр өөр ингэсэн ямар ямар онцлогтой, ямар компаниудтай, ямар одоо хизээнийс үйл ажиллагаа явуулаад гисэн бэ гэдэг юм байна. Та бүх маань бол сайн мэдэж авлаа. За тэгэхээр бол хамгийн түрүүнд хэлсэн олон бирж байх тусмаа бол бидэнд ашигтай. А тэгэхдээ хитрхийн олон бирж байгаад их юм бол одоо гэдэг нь Монголд одоо 2 одоо 3 сая 300 мянган хүн байлаа гэхэд одоо тэрний одоо яг орж байгаа хүн хэрэглэгчнийг 500 мянгад ойлгоход 500 мянган хүнд одоо хитэн ширхэг одоо бирж одоо оногт одоо яг үгүй хөлөл нэг дөрөвс дэвшлэх юм бол илүү их болчих байх гэж би миний бодлоход бол бодож байна. Хитрхийн одоо ингээд скатер буюу манай бас нэг тийм золон байдаг тийм хитрхийн одоо бирчүүд гарах юм эсвэл хитрхи их одоо аппликейшн гараад тий одоо манад одоо видеоны одоо гэдгийн одоо Look TV ч гэдэг юм одоо юу гэдгийн янз бүрийн ингээл аппликейшнуд ингээл бүх газрууд ингээл гараад хэлэхээр нөх хэрэглэгчүүд ингээд хуваагаадаг тий тэгэхээр бол миний хувьд бол дөрвөн бирч юм уу за хамгийн ихэндээ тав бол баг ихтэндээ энэ бирчүүд ингээд үйл ажиллагаа сайн ингээд яваадах юм бол бидэнд л ашигтай юм да. За тэгээд энэ биржүүд маань бол тодорхой тодорхой өөрийнхөө одоо давуу болон сул талуудтай байгаа. За давуу талууд нь бол юу гэдэг вэ гэхээр эрэлт нийлүүлэлт одоо хэрэглэгчний хэр их байх нь тий. Та одоо койн хэр хямдхан үнээр одоо гадаадын зах зээлээс худалдаж авах үнээс хамаагүй хямдхандаа Монголоос худалдаж авч чадчих дээ гэдэг маань бол хамгийн чухал үзүүлэлт байж таарна тий. Одоогийн нөхцөлд бол мэдээж хэрэг олоо биткойн бол за Монголын койнууд бол хямдхан байгаа тий. Тэгтээ биткойн, итериум одоо матик ч миний койнууд бол гадаадын зах зээлээс худалдаж авах үнээс одоо Монголын биржүүдээс худалдаж авах бол жоох үнэтэй байдаг тий. Нилийн жоох бас үнэтэй байдаг. Тэгэхээр бол зарим нэгэн тохиолдол бол хэрэглэгчд маань бол шууд Binance-с ч юм уу шууд CXI ч юм уу шууд одоо өөр одоо Forex-ийн одоо энэ вебсайтуудаас ч юм уу худалдаж авахыг одоо илүүд үздэг. За энэ маань энэ gap маань бол багсаад ингээд явах юм бол бид бол байн ингээд өөрийнхөө дотоодынхын зах зээлийг дотоодынхын биржээ ингээд дэмжиж ингээд явах юм бол бидэнд амар. Яг тэгэхээр бид Монгол мөнгөөсөө буюу одоо ямар нэгэн банк одоо хаан голомт юм уу гэдэг тий хас банкныхаа одоо шууд кредит картаас шуу шилжүүлээл эндээсөө арилж байгаа яг л буцаагаал тэр одоо данслуугаа татаж авахд бол маш их амар гэсэн үг. Тэгээ гадаадаас бол та бүхэн маань үгдгийг кредит картаас ч юм уу эсвэл депозитор худалдаж аваад тэр депозитыг витро буюу буцааж авах эсвэл бол USDT буюу тетер юм уу ямар нэгэн coin болгоод энэ бирчүүд лөө буцаагаад авчираа тэгээ тэрийгэ зараа тэрийгэ буцаагаад данслуугаа авах эсвэл P2P ч юм уу одоо хүнээс хүнд одоо ингэж худалдаж авах одоо эсвэл зарах одоо тийм боломжууд байдаг. За тэгэхээр манай биржүүд хөгжөөд байх тусам манай биржүүдийн одоо үн маань одоо гадаад зах зээлтэй адилхан байх тусам бололол бидэнд бол ашигтай гэсэн санаа юм аа. За ингээд та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяр та.